Энэ одоо Ардтүмний амжилга хэцүү хүнд байгаа үед бага ч гэсэн 96,000 амжилт нэмэртэй. Харин бага өгсөн. Энэ чинь 100 хэдэн мянгаыг өгөхөөр тийм тооцоо харагдаж байна лээ. Тэгэхээр бол одоо хойштоо энэ хувьцааг бол жаахан өсгөж, ариужуулж энэ ард иргэд өгөх хэрэгтэй. Тэгэлгүй яах вэ? Хувь хүртэл хэрэгтэй. Гоо яах вэ? Энэ зөвл өхөлтэй мэдээж. Ард түмэн дээр ашиг уртхал ясаа штэ. Байгууллагаа баялгаас. Багч гэсэн нэмэр болох байх тал гэж бодчих штэ. Дэмсээ штэ. Зөв зөв маш зөв. За бидний хувьд бол төвцөө ашиг авах байсан шүү дээ. Тэгээ өндөр насны гот бол тээ. Одоо залуучууд төвхтөл бүгд л хүртэх хувьтай байна. Сайн байна. Засаг зөв шийдвэр гаргаж байна.